За, ингээд хүүхдийн тоглоомын хэрцэн гэж байна. За, ингээд бичиг иргэн дэлгүүрээс ийм юу авсан, хуулга авсан. Тэгээд гадуур ингээ хаях гэж байгаа гоё хайрцагнууд байдаг, шинэ хайрцаг. Тэгээд тэрийг ашиглаад одоо хүүхдийн тоглоомын хайрцаг үзүүлнэ. За, ямар ч байсан цэвэрхэн ингэж бүтэн бүрээд тэгээд тагийг бас хийгээд тэгээд хийгээд дуусгаад харуулъя. За, ингээ хайрцаг бэлэн болсон юм байна. Өөр өнгийн хуулгаар чимэглэсэн. Ёроол нь болохоор тусдаа авагддаг цаас байсан учраас бүрчихсэн. За, манай охин ингээд хайрцгаа үдээгээд байж байна. За, хайрцгаа хүлээж авсан. Их сонирхож байна. Уул нь дотор нь тоглоом хийх ёстой.